За тэгээд тайлангаа Улсын их хурлын гишүүн тайлангаа хэвлүүлж ардэрэгд танилцуулах энэ одоо тэгээд түүгээр дамжуулан иргэдэд уулзах энэ одоо ажлыг иргэдэд энэ цэцгийн дүгнэлтээр хязгаарлаж байгаа юм байна. Тэгэхээр энэ хамгийн гол асуудал нь одоо яг тайлан байлан энэ төр дээр гол нь шамгуул нь иргэдэд уулзах тэр юм уулзалтын маань ерөнхийдөө бас нэг тийм хязгаарлах агуулга энэ одоо цэцгийн дүгнэлт дотор бас орсон гэж би үзэж байгаа. Тэгэхээр яг залхуу хүмүүс бол ашгүй ингээд хаагаад иргэдтэй уулзахгүй гэж бодож магадгүй. Мань митийн одоо уулзаад явж байгаа хүмүүст бол энэ бол маш том хохирол болох юм байна. Тэгэхээр энэ зүйл дээр бас ингээд харж яхад бол яг үнэхээр одоо хэрэггүй вандагаас том сэтгүүлүүд гаргадаг. Тэр сэтгүүл дээр одоо нэг баахан өөрсдөө сурчсан юм зүйлийг хийдэг л дээ. Тэгэхээр энэ дээр чинь бас нэг яг ингээд сүүлийн 6 сарын бас юм одоо улс төрийн үйл ажиллагааг бас тодорхой хэмжээгээр хязгаарлаад байна. Жишээ нь өнгөрсөн оны 24 оны 1 сард би нэг хуулийг нэг тогтоолын төсөл батлуулсан. Хаврын чуулганаар 24 оны хаврын чуулганаар би нэг хууль нэг тогтоолын төслийг батлуулсан. Тэгэхээр энэ нэг хууль хоёр тогтоолын төслөө одоо ард иргэдэд тайлбарлах тэр боломжийг минь хаагаа ичж шít. Тэгэхээр энэ бол болохгүй. Тэгэхээр ер нь бол яг энэ тайлангуудыг гаргадаг арай заримдаа хитрээд байгаа учраас энэ хүмүүс өргөдөл гаргасан байх л да. Одоо жишээ нь миний энэ бол одоо өнгөрсөн 24 оны сонгуулиар гаргасан одоо хөтөлбөр тайлан хоёулаа хамтдаа 14 хуудастай. Тэгээд тийм олон одоо 4 аймаг дээр бол энэ ийм сэтгүүлийг гаргах чиглүүлэх бол маш их тийм хүнд байсан. Надад бас хэцүү байсан л да. Тэгээд тийм учраас би энэ нэг их хурлын гишүүдчиг өвлөн тайлан гаргачаад хавран дахиж одоо мөрийг хөтөлбөр гаргаж тийм сэтгүүл гаргаж ганцхан хамтдаа нэгхэн юм гаргасан. Гэтэл одоо энэ зохицуултаар чинь их хурлын гишүүдийг хаачаа засгийн газрын гишүүдийг хэвээр нь үлдээчихэж байгаа байхгүй. Засгийн газрын гишүүд өөрсдөө засгийн газрын үйл ажиллагааг танилцуулах замаараа одоо сэтгүүл хэвлээ тэрнийг тараагаад явуулчих болох юм байна. Бас аймгийн засагтар нар өөрсдөө ажлыг тайлан гаргах замаараа одоо энэ сэтгүүлээ хэвлээд гаргаа явуучих юм байна. Ийм л зүйлийг хийгээд байна. Жишээ нь одоо өнгөрсөн сонгуулиар жишээ нэг аймгийн дарга 78 сая 752 мянган төгрөгийг энэ одоо сэтгүүл хэвлэхэд гаргаж тэр төрийн хэмнэлтийн хууль, төсвийн тухай хууль, төрийн худалдан ажил үйлчлэгээ худалдан авах тухай хууль, баахан хуулийг одоо юу ягаал 76 сая төгрөгийг л ард түмний хөрөнгөөс аймгийн төсвөөс аваад тэгээд өөрсдөө сурчлахын тулд ингээ хэрэглээ явуулсан байна шүү дээ. Ийм давуу талыг энэ одоо бусад хүмүүст бий болгож өгчөөд тэгээд зөвхөн их хурлын гишүүд яг энэ одоо танхимдаа суугаад яг энэ хууль тогтоох тэр үйл ажиллагаанд ажиллаа явуулж байгаа тэр гишүүдийг нь хязгаарлаад засгийн газрын гишүүд, аймгийн дарга нар болон бусад албан тушаалтнуудад хэвээр үлдээж ерөөсөө болохгүй. Тийм учраас энэ дээр одоо манай их хурл бас тодорхой хэмжээнд мэдээж одоо бусад нэр дэвшигчнээс илүү давуу тал бий болгож байгаа. Гэхдээ энэ дээр бас нэг тодорхой бас хувилбар гаргаж бас тэр өргөлөгч байгаа хүмүүсийн тэр асуудлыг бас тодорхой хэмжээгээр шийдэнгээ бас зөвхөн их хурлын гишүүдийг ингээд хязгаарлаж орхиж болохгүй гэсэн ийм саналтай байна. Баярлалаа.